Байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. За, би энэ удаа та бүхэндээ Wellness Aqua Glow гэдэг энэхүү хөөрхөн гоё авс цаархан бүтээгдэхүүний талаар танилцуулах гэж байна. За, Монгол орны эрс тэс уур амьсгал бидний арьсанд өдөр тутам маш олон төрлийн асуудлуудыг авчирч байдаг. Хуурайших, батагших гэх мэт, тийм ээ. За, тэгээд бид нар арьсынхаа гадна талаас болоод ирэхээр арьс арчилгааны иж бүрийн бүтээгдэхүүнүүдийг хэрэглэдэг байгаа. За, тэгээ арьс судлалын эмч нар болоод ирэхээр юм дотроосоо ч гэсэндээ та арьсаа чийгшүүлэх, одоо эсээ нөхөн төлжүүлэх маш олон төрлийн зөвлөгөөнүүдийг өгдөг байгаа. Тэгээ энэний хамгийн энгийн жишээ бол бид нар хоолоо маш эрүүл болгох хэрэгтэй байдаг. Таны хоол эрүүл байх юм бол бидний арьс ч гэсэндээ илүү эрүүл гэрэлтсэн харагддаг байгаа. За, тэгээд энэхүү Aqua Glow бүтээгдэхүүнүүдийн хувьд болоод ирэхээр дамаа Монгол эмэгтэйчүүдийн арьсны чийгшилтийг асуудлыг шийдэхэд аягүй дөхөм бүтээгдэхүүн санагдсан. Тэгээд арьсны одоо хамгийн гол зорилго нь бидний арьсны эсийн бүтцийг дотроос нь нөхөн төлжүүлж хамгаалж өгдөг байгаа. Таны арьсыг дотроос нь, таны арьсны тэр эсийг дотроос нь хамгаалж өгч байна гэдэг маань гадна талаасаа хэрэглэж байгаа бүтээгдэхүүнүүдийн одоо үр нөлөөг илүү өндөр болгоод таны яг тэр хүсээд байгаа гэрэлтсэн толигор арьсыг одоо бидэнд өгнө гэсэн үг. Тэгээд энэхүү бүтээгдэхүүний хувьд маш хүчирхэг одоо керамидын орц болон антиоксидантыг агуулсан. За, тэгээд витамин D, С витамин D-мэр мөн алирс жимсний одоо орц найрлага, хүчирхэг антиоксидант орц найрлагатай гэдгээр маш онцлог байгаа. Тэгээд энэхүү бүтээгдэхүүнийг бид нар 15 хоног тасралтгүй хэрэглэснээрээ бидний арьс дотроосоо нөгөө эс маань бүрэн одоо хамгаалагдсан хүчирхэг эс болоход чухал үр нөлөөтэй гэсэн үг. Тэгээд хэрэглэхэд бол маш хялбар. Танд бол 200 мл ус байхад болно. Тэгээд энэ дээр болоод ирэхээр дугаартай бас байж дугаартай байгаа. За, тэгээд ерөөсөө өдөрт нэгийг хэрэглэнэ. За, уухад ч гэсэндээ маш гоё. За, тэгээ 200 г усандаа хийгээд дуусч хүртэл нь сайхан найруулаад тэгээд хэрэглэх байгаа. За, тэгээ ингэснээр болоод ирэхээр энэхүү хөөрхөн маш гоё ундаа маань таны арьсны эсийг дотроос нь нөхөн төлжүүлээд дээрэс нь хамгаалж өгдөг гэдгээрээ маш онцлог байгаа. Тэгээд бидний энэ арьс нь дотроосоо эс маань хүчирхэг болсноороо яах вэ гэхээр гаднаасаа авч байгаа арьсны иж бүрдэл арчилгаа болон одоо таны амьдралын хэв маягтай нийцээд арьс чинь маш гоё одоо чийглэг, толигор болох хүчирхэг одоо нөлөөг өгөх байгаа. Тэгээд та бүхэндээ амжилт хүсье.